Улсын хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр Монгол Улсын үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 2 дахь хэсэг иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ үрэнд газрын хэвлийн баялагийг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх эрхийг баталгаажуулахар уулзсан талбагдуулан байгаль орчныг хамгаалах тухай, байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсруулсан засгийн газрын 2021 оны 8 дугаар сарын 11-ний өдрийн хурлаанаар хэлэлцүүлж засгийн газрын хурлаанаас хуулийн төслүүдийг дэмжиж улсын хурлалд өргөн мэдүүлэхээр тогтсон. Ийм туйл тогтоомжийн тухай хууль заасан шаардлагыг хангуулан 2021 оны 11-р сарын 25-ны өдөр улсын хурлалд өргөн мэдүүлсэн. Хуулийн төслийг улсын хурлын байгаль орчин хөдөө аж ахуйн байнгын орооны 2022 оны 1-р сарын 17-ны өдрийн хурлаар хэлэлцэж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэхийг дэмжсэн болно. Хууль доорх нэмэлт өөрчлөлтийг оруулахар хуулийн төслийг боловсруулсан болно. Үүнд 1-дүгээрт байгаль орчныг хамгаалах тухай хуулийн 4-дүгээр зүйл байгаль орчныг хамгаалах тухай талаарх иргэний эрх үүрэгт тухайн нутаг дэвсгэрийн хүрээнд газрын хэвлийн баялагын ашиглалтын нөхцөл байдал байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөлөл нөхөн сэргээлт болон эрх бүхий байгууллагаас хяналтын чиглэлээр хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаарх мэдэх эрхийг хангасан заалтыг нэмэх. 2-дүгээрт мөн хуулийн 16-17-р зүйл аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн урлын болон засаг даргын бүр эрхэд харьяа нутаг дэвсгэрийн хүрээнд газрын хэвлийн баялагыг ашиглалтын нөхцөл байдал байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөлөл нөхөн сэргээлт болон хяналтын чиглэлээр хэрэгжүүлсэн арга хэмжээний талаар иргэдэд нээлттэй мэдээлэх байгаль орчны төлөв байдлын мэдээлэл тусгаж иргэдийн төлөөлөгчдийн урал тайлгнах гэсэн заалтыг шинээр нэмэх. 3-дугаарт байгаль орчинд нөлөөллийн байдлын үнэлгээний тухай хуулийн 14-дүгээр зүйлт 14.1.4 иргэний хүсэлтийн дагуу өөрийн үйл ажиллагаатай холбоотой газрын хэвлийн баялагыг ашиглалтын нөхцөл байдал байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөлөл нөхөн сэргээлтийн явц үр дүнгийн талаар мэдээлэл өгөх эсвэл танилцах боломжоор хангах үүрэгтэй гэсэн заалт. 4-дүгээрт мөн хуулийн 18-дугаар 18.5 иргэн тухайн нутаг дэвсгэрийн хүрээнд газрын хэвлийн баялагын ашиглалтын нөхцөл байдал байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөлөл нөхөн сэргээлт болон төрийн эрх бүхий байгууллагаас хяналтын чиглэлээр хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл авах хүсэлтийг аймаг нийслэл сум дүүргийн засаг даргад гаргана. 18.6 засаг дарга иргэний хуулийн 18.5 заасан хүсэлтийн дагуу холбогдох мэдээллийг мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуулийн 14.8 заасан хугацаанд гаргаж өгөх үүрэгтэй. 18.7 иргэн үйл ажиллагаатай холбогдуулан газрын хэвлийн баялагын ашиглалтын нөхцөл байдал байгаль орчинд үзүүлж байгаа нөлөөлөл нөхөн сэргээлтийн талаарх мэдээлэл авах танилцах боломж олох хүсэлтийг төсөл хэрэгжүүлэгчид гаргаж болно гэсэн заалтыг тус тус нэмэхээр хуулийн төслийг боловсруулсан болно. Хуулийн төслийг улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.